Монгол Улсын эргэлж ухнаагийн хурц суугд тулгуур төрийн 2235 Хэм Монгол Улс байгууллагын 820, үндэсний эрхчлөө тусгаар технологи цэргийн Монгол Улсны 115, ардын хувьсгалын 105, ардчилсан хувьсгалын 36 жилийн огт тохиолдвол нэр бүхий эрхэмлэд төрийн дээд цол одон медаль хүртээлээ. Хөдөлмөрийн Баатар цолыг уул уурхай, геолог, барилга угсралт, барилгын материалын үйлдвэрлэл, худалдааны салбарт байгальд ээлтэй олон улсын дэвшилтэт технологи нэвтрүүлэн уул уурхай нөхөд сэргийлтийг шинэ шатанд гаргаж, хариуцлагатай уул уурхайг хэвшүүлэхэд манлайлан олон зуун тогтвортой ажлын байр шинээр бий болгож, үндэсний үйлдвэрлэл, үйлчилгээг бүтээн зохицлоож, нийгмийн эдийн засагт үнэтэй хувь нэмрээ оруулсан Мон Полимет группийн үүсгэн байгуулагч, төр нийгмийн зүтгэлтэн, аж үйлдвэрийн гавьяа зүтгэлтэн Цэдэнгийн гарамж хүнсний хувьсгал, худалдаа, барилга бүтээн байгуулалтын салбарт шилдэг технологи нэвтрүүлж, олон улсад өрсөлдөхүйц эрүүл хүнсний бүтээгдэхүүнээр хэрэглэгчдийг ханган, олон мянган ажлын байр шинээр бий болгож, импортыг орлох байгальд ээлтэй барилгын материал үйлдвэрлэн, шинэ төсөл хөтөлбөрүүдийг хөрөнгө оруулалтаар дэмжиж, нийгмийн хариуцлагын манлайлал үзүүлж, үндэсний үйлдвэрлэлийг бэхжүүлэхэд жинтэй хувь нэмэр оруулсан Теса группийн үүсгэн байгуулагч, төлөөлөл удирдах зөвлөлийн дарга, аж үйлдвэрийн гавьяат ажилтан Одонгийн Дамжин нарт хүртээж Баатрын алтан соём тэмдэг Сүхбаатарын одонгоор шагналаа. Ардын эмч цолоор их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн мэд заслын зөвлөх эмч, төрийн шагналтай хүний гавьяат эмч Даш Чамцын авир мэд ардын жүжигчин цолоор X Дүз продакшны жүжигчин, найруулагч, гавьяат жүжигчин Иш Доржийн одон чимэг, шинжлэх ухааны гавьяат чөтгөлтөн цолоор шинжлэх ухааны академийн физик технологийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан, физик математикийн ухааны доктор, профессор Шагдрын Чадраавал, уламжлалт анагаах ухааны технологийн хүрээлэнгийн захирал, академич, анагаахын шинжлэх ухааны доктор, профессор Чимд Цэрэнгийн Чимд Арагчаа, аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор геолог, уул уурхайн салбарын анхмад ажилтан, физикийн шинжлэх ухааны доктор, профессор Амарчны Тиравай, гавьяат эдийн засагч цолоор хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын анхмад ажилтан Лувсан Доржийн Цэцэг сайхан, засгийн газрын хэрэглэх газрын санхүү хөрөнгө оруулалт үйлчилгээний хэлтсийн дарга Жигжит Сүрэнгийн Бямсүрэн, гавьяат багш цолоор Монголын бурхан шинжний төв гандан гэрчлийн эдийн Дашжойлон Дацангийн Монгол бичгийн багш Чамба Баатрын буян гişиг, гавьяат жүжигчин цолоор Улсын драмын Эрдэнэ театрын жүжигчин Жамсран Жавын Пүрэв Дорж, чөлөөт уран бүтээлч дуучин Даваагийн Бурмаа, дуур бичгийн Эрдэнэ театрын гослол дуучин Үлзий Бүрэнгийн Цэрэнчүнд, хүний гавьяат эмч цолоор их барих эмэгтэйчүүдийн их эмч клиникийн профессор Төмөрийн Баатар Зогт, улсын 2 дугаар төв эмнэлгийн дурангийн төвийн зөвлөх эмч, анагаах ухааны доктор, дэд профессор Төмөрийн Цэнцүрэн, хөдөө аж ахуйн гавьяат цолоор орхон тариа хязгаарлалтын товцоод компани захирал Ламжовын Отгонбат, гавьяат тээвэрчин цолоор Шанц Транс хязгаарлалтын товцоод компани жолооч Иш Балдангийн Зоригт Баатар, гавьяат уурхаачин цолоор Борондөр уулын бажуулах үйлдвэрийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хэлтсийн дарга Дорж бүрийн Сүхбаатар, гавьяат тамирчин цолоор Монголын волейбол холбооны ахмад тамирчин, Алтан Барс клубын дасгалжуулагч, олон улсын хэмжээний мастер Баярбаатарын Ган хуйг, сагсан бөмбөгийн хасын хүлгүүд багийн тамирчин, олон улсын хэмжээний мастер Отгонбаатарын Сэргэлэн, үйлчилгээний гавьяат ажилтан цолоор мастер хүчин, дэлхийн шүүгч, үндэсний эрхтэй шгшээ багийн дасгалжуулагч Догсмын Одхуу, Сүхбаатарын одонгоор хөлийн цэргийн Т130 дугаар ангийн ахмад хилчин, бэлтгэл хошууч Бэрнлэн Бөхчулуун нарыг тус тус шагналаа.